шийдэгдэж байсан боловч бас шийдэгдэхгүй явсаар үдээ үсээ. Өнөөдөр бол зайлшгүй шийдэх ёстой асуудлаа. Мэдээж энэ дотор ойлгомжгүй олон асуудлууд байна. Гэхдээ энийг бид хэлцэж ярилцаад тодорхой болгоод явах ёстой. Багнуур налах хэсгийн наслагдсан дүүргүүдийн нэр томьёо статусыг өөрчлөх эрх зүйн чадамжийг дээшлүүлэх замаар нийслэлийн өмнө тулгамдаад байгаа олон асуудлуудыг бид нэр шийдвэрлэхээс гадна тухайн дүүргүүдийн иргэд өөрсдөө шийдэж болох олон асуудлуудыг шийдэж чадахгүй ойлгомжгүй ийм явж ирсэн асуудлуудыг бас цэгцлэх замаар энэ дүүрэг хот гэдэг энэ айлууд чинь илүү эрчимтэй хөгжих юм боломжийг бүрдэх юм байна. Тийм учраас энэ нэр томьёо тодорхой байх ёстой. Хот гэдэг айлын эрх зүйн чадамж нь ойлгомжтой байх ёстой. Засаг захиргааны байгууллага гадна тушаалтнуудын эрх мэдэл үүрэг хариуцлага нь тодорхой байх ёстой. Бүтэц зохион байгуулалтын хувьд давхцалгүй байх ёстой. Энийг бол бид хэлцэх ёстой энэ хурлаа гэж байна. Тэгээд энэ дээр нэг 2-3 тодорхой асуултууд байгаа. Энэ ялангуяа би хууль эрх зүйн манай энэ бүрэн дээр төсөл дээр ажилласан хүмүүсээс асууя гэж. Миний анхны одоо энэ судалж оруулж ирсэн дотоодын төсөл энийг хөндөж тавьсан зорилго бол ерөөсөө бие даасан гэдэг юм дагуулад болох тусаа асуудлыг хөндсөн. Гэтэл одоо өнөөдрийн дотоодын төсөл дээр манай энэ зарим хүмүүсийн яриад байгаа асуудал дээр бол налаах дүүрэг доторх хот байгуулна гэсэн ийм ойлгомжгүй өгөөд тодорхой бус асуудал яваад байна. Яаж чарсан нэр томьёо талаас сонсогдох талаас эрх зүйн байдлаас харсан ч гэсэн Улаанбаатар хотын налаах дүүргийн налаах хот гэдэг юм бол хаан ч яагаад байж болох асуудал. Тэгэхээр ямар үндслээр ямар хуулийн зүйл заалтыг одоо харж энийг оруулж ирсэн бэ? Энийг нэгдүгээр тайлбарч өгч. Хоёрдугаарт нь хотын бүрэн эрх гэж яг юу хэлээд байгаа. Нэгэн дүүрэг одоо хот болж байгаа бол тэр хотын бүрэн эрхийг тухайн хотын одоо удирдлага хэрэгжүүлэх ёстой. Нэг бол засаг даргын бүрэн эрхийг хэрэгжүүлэх юм шиг, нэг бол заригчийн бүрэн эрхийг хэрэгжүүлэх юм шиг ийм ойлгомжгүй зүйл бас байна. Хотын ч бай, захиргааны ч бай, албан тушаалтын өөрөөр хэлэх юм бол засаг даргач бай, захирагч бай бүгд л хүмүүс л үйлчлэх ёстой хэрэгтэй. Түүнээс засаг дарга нь иргэдэд үйлчлэхгүй, захирагч нь иргэдэд үйлчлдэг гэдэг ийм өрөөсгөл ойлголт байж болохгүй л дээ. Тэгээд энэ хууль дүрмийг хараад байхаар энэ дүрмэн дээрээ бол ингэж заасан байна. Манай эрх зүйн нөхцөл тодорхой зааж байна. Дүрмийн 8-1 дээр хотын бүрэн эрхийг байнгын ажиллагаатай налаах хотын зөвлөл хэрэгжүүлнэ гэсэн байна. За энэ дүрмийн 11 дээр болохоор зөвлөл нь ерөнхийлөгч улсын хур засгийн газар яам томгийн агентлаг болон төрийн эрх бүхий бусад байгууллага гадна тушаалтанд хуулиар хариуцлагаас бусад хотын эдийн засаг нийгмийн болон зохион байгуулалтын ямар ч асуудлыг хилцэн бие даан шийдвэрлэх хэрэгтэй гэж ингээд заасан байна. Хотод нийтээр дагаж мөрдөх дүрм журам тогтоох, хотын төсөв санхүүгийн төлөвлөгөө, түүний гүйцэтгэлийг батлах, хөгжлийн бодлогыг тодорхойлох, түүний биелэгт үр дүн хянах, хотын захиргааг эмхлэн байгуулах, хотын ерөнхий менежийг томилох нь зөвлөлийн онцгой бүрийг хамаарна гэсэн. Энэ бол өнөөдөр нийслэлийн ч бай, дүүргийн ч бай засаг дарганы яг хэрэгжүүлж байгаа бүрэн эрхийн асуудал энд бол бүгднээрээ орцсон байна гэж харж байгаа. Гэтэл энэ хот тосхны эрх зүйн байдлын тухай хууль дээрээ бол маш тодорхой заагаад өгсөн байна. Энэ юу гэж зааж өгсөн байна гэхээр хот тосхны эрх зүйн байдлын тухай хуулийн 10 дугаар зүйлийн 4 дээр аймаг сум багийн төв болох хот тосхны удирдлагын бүрэн эрхийг тухайн хот тосон оршин байгаа газрын засаг захиргааны нэгжийн засаг дарга хэрэгжүүлнэ. Тэгээд эргээд энэ дээр хот тосхны нийгэм эдийн засгийн хөгжлийн үндсэн чиглэл хөтөлбөрийг хотын захирагч боловсруулан харьяалах аймаг сумын иргэдийн төлөвчдийн хурлаар батлуулж гүйцэтгэлийг зохион байгуулна гэсэн байна. Тэгэхээр энэ дөрмөөс авахар нэг бол одоо захирагч бүгдийг хэрэгжүүлнэ. Хот тосхны эрх зүйн байдлын тухай хуулиар харахаар засаг дарга нь иргэдийн хурлыг хэрэгжүүлнэ. Энэ чинь өөрөө ямар ч ойлгомжгүй юм асуудал байдаг юм. Миний харж байгаагаар бол засаг дарга байхгүйгээр захирагч өөрөөр хэлэх юм бол Улаанбаатарын хотын захирагч одоо өнөөдөр ямар албан тушаалтай статустай дүүрэг хэрэгжүүлж байна. Доороо иргэдийн хуралдаа байгаа энэ л статусаар явах ёстой болохоос биш засаг дарга захирагч гээд захирагч нь өөрөө
орлогчдоо ерөнхий менежертэй засаг дарганы орлогчдоо доор иргэдийн уралдаа захирагчийн зөвлөлтөө гэдэг ингээд энэ нэг бол зөвлөл захирагч байх ёстой, эсвэл зөвлөл иргэдийн урал байх ёстой гэж харж байгаа. Энэ дээр та бүхэн яг юу гэж харж байгааг нэг маш тодорхой тайлбарлаж өгөөч. Ийм юм асуудал байна. За маш тодорхой тайлбарлаж өгье.